Арт ээжийнхэн төрсөн өдрийн 70 насны он баярын бичлэгээрээ холдож байна. Бид бүхэн ээжийн ажил мэргэжлээр маш их бахархдаг. Өвөө маань, ээж маань, төрсөн эгч маань хужир хөгжим бас тоглодог учраас урлагийн ийм удамтай гэр бүлийн нэг хэсэг гэж бодохоор бас их бахархмаар сайхан санагддаг. Энэ өдрийг ийм гоёор бас дурсаж дараа үзэхэд ч гэсэн маш гоё санагдах байхаа гэж найдаж байна. Өнөөдрийн үйл ажиллагааг би юу нь хөтлөн. Гэхдээ би хөтлөгч бас биш байгаа шүү дээ. Тэгээд хамтдаа явж байсан үйл ажиллагаагаа эхлэе. Тэгээд энэ үйл ажиллагааг эхлэж манай гэр бүлийн хамгийн том ах болох Амар Сахаа урагтай намхай төржийг үлдээ. Бидний өсвөр хүлээмж бидний одоо бидний ээжийг үлдсэйсэн маш баярлалаа. Намрын улаа дугуйн урдгийг сонсороо намайг ухаачихыг үзэх гэж ээж минь тавталсан. Тийм дээ. Ингэж хатдаг гэж бодсон гэхдээ өчигдөрөөс нийлээ бэлтгэсэн тэгээд энэ сайхан батнаас насч байгаа ийм фэмээр таашгүй бидний арт аашигтай ээж минь тавталсан. Олон жил хамт ажилласан. Дөр бүжгийн чадрын хамт олны мэдчилгээ хүлээн авъя.
Хайртайчтай төрсө өдрийн төргий тандаа хязгааргүй хайртай шүү. Сайн манай цогцлмаа байна. Имэдэ 70 насныхаа төрсө өдрийн төргий ад жаргал хүсье. Баяртай. Сайн байна. Монголмаа байна. Өнөөдрийн төрсө өдөр маш гоё болж байна. Тэгээд хайрт имэдэ 70 насны имэндийг хүргье. Баяр хүргэе. Ээжтэй ингээд төрсөн өдрийн минь хүргье.
цаашдаа эрүүл энх урт удаан бидэнтэйгээ хамт урт удаан амьдрах юм шүү ээж миний хайртай шүү. Төрсөн өдрийн минь төргийа. Танд хамгийн сайн сайхныг хүсье. За сайн байцгаана уу. За өнөөдөр хүрэлцэн ирсэн бүх хүмүүст маш их талархаж байна. Тэгээд хайртай ээждээ 70 насыг зоглож агаад нь маш том баяр хүргэмээр байна. Тэгээд эрүүл их урт удаан бидэнтэйгээ хамт байгаасай гэж хүсэж байна. Тэгээд таньдаа зөндөө хайртай шүү ээжээ. За тэгээд энэ манайхан урьсан хүмүүс бүгдээрээ хүрээд ирсэн байна. Тэгээд арга хэмжээгээ дуусал бүгдээр сайхан зохион байгуулад энд ирсэн хүмүүс бас ингээ амар өндөр сэтгэлтэй боцголтгоо. Ээжтэй төрсөн өдрийн минь төргийа. Миний ээж эрүүл энх урт удаан насалж бүр хүүхдийнхээ дэргэд өнөж жаргалтай байгаарай.